нот төвшөний асуултанд хариулъя. 12 дугаар ангийн хүүхдүүдийн хичээлийг эсэлтийн ерөнхий шалгалттай холбоотойгоор яаж зохион байгуулах уу гэдэг дээр судалж байна. За өнөөдрийн байдлаар яамн дээр асуулгууд авч байна. Эцэг эхчүүдээс хүүхдүүдээс яг 12 дугаар ангид төгсөх 28,000 гаруй хүүхд байгаа эцэг эхчүүд. Ямар асуулга авж байна гэхээр эсэлтийн ерөнхий шалгалтанд бүртгүүлсэн үү? 2 дугаарт 5 дугаар сард одоо жишээлхэд давтлаг өгүүлэх ийм ажлыг зохион байгуулах нь зөв байна уу? Танхимаар зохион байгуулах нь зөв байна уу? Буруу байна уу? Гэдгээр дөнгөж өнөө өглөөнөөс зарлаад санал асуулга зарлаад байж байхад 2000 гаруй эцэг эхчүүд асуулганд оролцсон. 89% нь хүүхдүүдний юунда ээжтэй бүртгүүлсэн давтлагыг өгүүлмээр байна гэдгийг 80 гаруй хувь нь дэмжсэн байна. Суралцагчид 30,000 гаруй хүүхэд асуулганд оролцсон байна. 12 дугаар ангийн хүүхдүүд 95% нь шалгалтандаа бүртгүүлсэн, ээшийн шалгалтандаа бүртгүүлсэн. 85% нь танхимаар одоо багшаасаа давтлаг авмаар байна гэдэг санал өгч байна. Энийг бид нар нэгдүгээр хүртэл авна. Тэгээд хэрвээ бид нар 5 сард 12 дугаар ангийн хүүхдүүдтэй давтлагыг өгөхөр болвол Улсын онцгой комисс, эрүүл мэндийн байгууллага, ДМБ-ийн зөвлөмжийн дагуу тэр бүх сурах орчны аюулгүй байдал, халдвар гүйтгэл, эрүүл ахуйн бүх нөхцөлийг бүрдүүлсэн орчинд суралцагчийн өөрсдийнх нь хүсэлтээр эцэг эхчүүд, асран хамгаалагч нарын өөрсдийнх нь зөвшөөрөлтөөр энэ асуудлыг зохион байгуулах боломжийг бид нар судалж байна. Энэ өөрөө эрүүл мэнд хүүхдүүдийн маань эрүүл мэнд аюулгүй байдал, багш нарын маань эрүүл мэнд аюулгүй байдалтай холбоотой асуудал учраас бид нар энэ асуудалд ийм нухацтай, нэлээд судалгаатай хандаж шийдвэр гаргахгүй болохгүй байгаамаа. Тэгэхээр энийг бол бид нар ирэх 7 өдрийн 2-р өдрийн Улсын онцгой комисст танилцуулж, 3-р өдөр засгийн газрын хуралдаанд бас асуудлыг оруулахаар бэлтгэж байгаамаа. Баярлалаа.